Сайн байна уу, сээ? Би энэ жил том бол сэвэн үргэлж ёслолоо хийх гэж байна. Над маш онцгой өдөр болох тул таныг ирж надтай хамт баярлаасай гэж хүсэж байна. 2025 оны 7 сарын 30-ны өдөр Архангай аймгийн Хайрхан сумын байшин голд 10-ны цалаас хүрээд ирээрээ. Утас 94 79 72 37 89 32 85 8. Хамтдаа тоглож инээлдэж бялуу идэн шүү. Сэлхийн минь, та ерөөлөө өргөн хайрлаарай. Миний шинэ замлын эхлэлийг хамтдаа тэмдэглэе. Танд маш их хайртай шүү. Дэд зэрэглээ. За, баяртай. Унган сэвлэгчин ариун бол.